Улсын хэмжээнд 327 жолооны курс үйл ажиллагаа явуулж хичээлдээ 50-60 мянган жолооч бэлтгэж байна. Эдгээр жолооны курсын сургалтын хөтөлбөрийг хөтөлмөр нийгмийн хамгааллын яамнаас гаргадаг учраас сургалтын чанарт асуудал байдаггүй. Гэсэн хэдий ч шинэ залуу жолооч нар замын нөхцөл байдлыг гүнзгий чадвар муу, тойрог эрхлэн дээр хурдаа буруу тохируулдгаас зам тээврийн хоцол их гаргадаг байна. Жилдээ бол нэг 50-60 мянган хүн бол шинээр жолооч болж байгаа. Энэ их хүснэ нэмж байгаа зах зээл гэдэг хүмүүс бол харж байгаа тийм ээ. А үүнээгээд байгаа замын төгжвөл гэдэг нэг юм бусад асуудлууд бол яригдана. А тэр сугалтанд суугаагүй тэр хичээлд хамрагдаагүй хүмүүс бол жолооны шалгалтанд тэнцэж жолооны үйлдэл авах нэг бол боломжгүй зүйл гэж ойлгож байна. Онгорсоор бүртгэгдсэн зам тээврийн ослын 95.7% жолоочийн буруугаас 2.4% нь явган зорчигчийн буруутай үйлдэлээс үлдсэн хувь нь замын нөхцөл байдлаас болсон байна. Иргэдийн хувьд тосол аваар гаргаж байгаа жолооч нарын дийлэнх хувь нь залуу жолооч нар байдаг гэж ярьдаг. Гэсэн хэдий ч олон жил жолоо барьсан жолооч нар дүрм зорчих, бүдүүлэг авир гаргах тосол аваар хийх нь шинэ жолооч нараас илүү байдаг байна. Тэгэхээр зам тээврийн ослын хэрэг бол өөрөө бас жолоочийн анхаарал болгоомжгүй зэрэг шалтгаалж бас үүсдэг байна. Тэгэхээр зэрэг ямар нэгэн байдлаар зам тээврийн ослын толбогдож байгаа жолооч бол юу гэдэг нь насны хувьд гэдэг юм уу, хөлсний хувьд одоо эрэгтэй эмэгтэй гэдэг юм уу, одоо залуу гэдэг байцаар бол ангилах юм боломжгүй, самсар болгоомжгүй үүсдэг учраас тэгэхээр зэрэг ер нь нийт гарч байгаа зам тээврийн ослын 97.7% нас одоо жолоочийн буруутай үйлсээ шалтгаалж гардаг. Жолоочийн дүрмж болоод яж байгаа замын үйлсээний дүрм зөрчиж байгаа энэ үйлсээс болж 97.7% нас одоо жолоочийн буруутай үйлсээс болж ингэж гардаг байна. Ойрын жилүүдэд гарч байгаа зам тээврийн ослын ихэнх нь жолооч машинтайгаа онхолтох ослууд байгаа юм а. Энэ нь шинэ гэлтгүй олон жил жолоо барьсан жолооч нар замын нөхцөл байдал тохируулан явах эрхлэлэн дээр хурдаа багасгах хэрэгтэйг харуулж байгаа юм а.